Сайн байцгаана уу? Бэлэн байна. Эхлэн байна. Өнөөдөр бид хоёр ASMR-ийнхаа хоёр дугаар дугаарыг хийх гэж байна. Аха. Өнөөдрийн дугаараар бид хоёр болохоор бууз хийнэ. Өөрсдийнхөө гараар бууз хийгээд тэрийг ээжийг унтаж байгаа хойгуур идэх болно. Аха. Тэ. За, тэгээд эхэлцгээе. За, бас сайрлацгаая бүгдээрээ. Тэгээд гурлаа зурцаатай нэг ямар бүтээж амрах хэрэгтэй. Тэг хар та. Шүү. Миний ам цангаад. За, энэ болохоор тийм паркийн шинэ ундаанууд гэсэн, тэгэхээр ерөөсөө юм байхгүй төрлийн жимснүүдээр хийсэн Fruit of the World гэдэг дэлхийд байдаг бүх жимсээр хийсэн ундаа гэсэн. Та бүгдийн чимээг сонсвол. За, би болохоор тэр ногоон банан кактус гэсэн ийм өнгөтэй ундаа байна. Аа, төлөө. Ёстой гоё амттай юм. Ээж амсах уу? Тэгсэн чинь ээж энэ хоёр намайг унтаж байхад бас нууцаар юм иддэг байвал яах вэ? Янз Маш эвгүй. Маш сонирхолтой. Бэвэний төрлийн ундаа юм байна. Энээс нь нууж үзье. Нэмэлт сахаргүй гэдэг надад таалагдж байна. Nice. Менжил тийм. Яа. Та Монгол киноны нэр нэрлэ. Single Ladies 1 2 3 4. Ямар шударга юм бэ? Гурил маань амарсан байгаа. Хангалттай л. Амарсан уу, сайхан амарсан уу? Амарч уу? Амарч сайхан зөөлгөн болсон байна. Жоохон хөлөрсөн байна. Аргагүй аргагүй халууцсан баг. Ямар хөөрхөн юм бэ энийг хараач тээ. За, бид хоёр одоо гурилаа элдээд чимхэн, тэгтээ чимхэхдээ бас бид хоёр даалгавартай сонгоно. Ямар чимхэлтэй гэхдээ сонгож сугална. Ямар чимхэлтээр чимхэх нь үзэцгээе бүгдээрээ. Классик. Ямар азтай юм бэ? Амжилт хүсээрэй. Би нэг зэрэглэг мэрэлж чимхэж чадахгүй. Гэхдээ би хичээнэ. За, одоо би ямар бууз чимхэхээ сугалах гэж байна. Oh my god. Энэ юу вэ? Бууз биш байна. Наадах чинь тэгтээ. Би цэцэггүй байна шүү дээ. Дараагийн гурилаа элдсэн бол дараагийн чимхэлтэй сонгоё. Оо, аймар эстетик бууз байна. Тийм. Stylish бууз байна. Би тэр нэг сарнай марнайг нь яаж хийнэ гэж дөө. Гэхдээ би цагаан сараар бууз хийж байгаагүй, дандаа тоолдог л ажил хийдэг байсан л даа. Тийм шүү дээ. За, бараг мөн бараг. Бараг л зигзаг бууз байх хэвээр. Тэгтээ. Одоо зориулаг. Зигзаг. Юу? Суши юм шиг. Энэ хэвийн боов юм шүү. Энэ ихтэй сонсныг бодвол бас гайгүй юм байна. Юу вэ мартчихлаа. Энэ юу вэ? Урлаг. Хийх гэж оролдъё. Гэхдээ энэ бол бас яг математик байна. Тэр би математикта муу л даа. Юу хийж вэ? Ач ерөөс төстэй биш байна. Харуулж чадахгүй. Миний зигзагаас нач зэрэг болчихлоо. Та нар намайг ямар сайн гурил элддэг харсан мэт дээ. Адилхан л шүү дээ. Болцсон. Болцсон. Гэж барьж байгаад. Энэ зүгээр шүү дээ. Энэ хоёрыг нь уулзуулах хэрэгтэй юм байна. Үгүй шээ, бараг хийдэг юм шүү. Энэ бол математик. Аа. Буруу харуулаад. Би нэг өөр ингэж. сургуульд үсэж байгаа юм шүү. Ч юу яг л адилхан хийгээд шүү дээ. Яа, би чадахгүй. За үлдснийх нь бол тэгэл сайхан классикаар л хийчихэл та, тийм үстэй. Наа чи гоё байна. За одоо буцаж юм. Үгүй чимхий дууссан юм чинь. Жигнэх үү? Тэг. Чи өөрийнхөө жигнэсэн буузанд оноо өгвөл. Би өөртөө их итгэлтэй юм шиг дээ. Итгэлтэй. Үгүй. Бусад оролцогч юу ярихыг нь зааж өгч хэнийг нь лөө prank call хийнэ үү гэнэ. Би чамд хэн рүү ярих чинь зааж өгөө. Чи prank call хийх юм штэ. Тий. За чи юу яа? Дарж байгаад нэг хүн болж өгөө заяа. Аа, байна уу? Сайн байна уу? Та сугалаанд очсон байна та. Байж байгаарай, би сандраад байна. Та 2 сая төгрөгийн даамсаг авах эрх хожсон байна. Тэгээ та одоо манайхаас ирээд даамсаг авах боломжтой байгаа юу? Ямар брэнд юм бол? Та юу гэх юм бэ? Софи, Софи. Софи гээд нөө нисдэг. Нисдэг. Үгүй нөө Софи гээд нөө нисдэг. Дандаа шөнө. Нөгөө айгу урт. 35 см. Шөнийхэн үү? Тий, яг танд таарна. Таны. Үгүй биш, надад ч юу. Аа, тийм. Ямар тэнэг юм бэ? За, энэ хооронд бид хоёр ширээгээ заснаа. Бууз ч юм уу ямар нэг хоол молыг юм одоо юу гэдгийг нэг амтлагч ч юм уу юм ямар нэг юмгүйгээр идэхэд бол аймар тэнэг байдаг шүү дээ. Тийм үстэй. Үнэн. Бааруу ч өөрөө шүү дээ бас яг Монголынхоо нөгөө эх орныхоо хөрсөн дээр ургадаг эрүүл гэдгээрээ давуу талтай. Зодолж. Соус моус бүр янзын тааруулсан байж тээ. Бид хоёр бүр алж алж алж. Огурцтой бол нийлээд үнэхээр гоё амтагддаг. За миний нөгөө нэг Үнэтэй гоё шийдэл. Ганцхан шийдэл бол нэг. Хальчуулаад авч. За тань эхлэв. Чулуу тав. Аа яа айгуу сонин штэ. Яа. Амандаа ус балгаад 30 секундын турш мамуу нааширдуул гэж байна. За эхэллээ. За дуулж эхлэхэр ч л шүү. Залиг залиг залиг. Золцгоо муутах. Тийм хэцүү юм уу? Аймар хэцүү. Баярлалаа. Хэцүү байгаад хэцүү. Инээд түрээ За ингээд бууз ажиллагаа маань өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсанд баярлалаа. Аймар санаа. Би л та. Дууссан биз дээ. Нэг авсан те. Амсаад үз. Тасаад байсан давс мужи нь бол яг л болсон байна.